Олон улсын Transparency International байгууллага Монгол улсын их хурлын батлан гаргасан өршөөлийн хуулийн асуудлаар томоохон мэдэгдэл гаргалаа. Энэхүү мэдэгдлийг дэлхийн 115 орнд дэмжсэн нь олон улсын анхааралд аваачаад байгаа юм. Ерөнхий сайд нь авилга авсан хэрнээ энэ асуудлаар шалгаж байсан авилгатай тэмцэх газрын ажилтнуудаа халсан хэрэгээрээ Малайз улс анхаарал татсан бол Монгол улс ч бас анхааралын төвд байна. Трансференси байгууллагын хурлын дараа авилгын эсрэг олон улсын 16 дугаар хурлдаан болсон бөгөөд энэ хурлдааны үеэр манас сэтгүүлч тус байгууллагын Азийн бүсийн захирлалтай уулзжээ. Мэдэгдэл гаргаж зогсохгүй байж болохгүй бүхий л хориг арга хэмжээг авна гэдгээ илэрхийлсэн байна. Малайзийн нийслэл Куала-Лумпур хотноо болсон Transparency International байгууллагын чуулган хурлдаж дэлхийн 115 орны 300 гаруй төлөөлөгч оролцсон юм а. Энэхүү хурлын хоёр дахь өдрийн хурлаар авилгатай тэмцэх асуудал дээр тулгунтсан асуудал үүсэт байгаа Малайз, Түнис болон Монгол улсуудад хандаж аль бизнесийн мэдээллийг гаргасан юм а. Энэ мэдээллийг гаргахын өмнө эдгээр орнууд үүсэт байсан нөхцөлүүд байдлыг тус улсад нь улс бүрээр нь хилцсэн. За Малайз улсад ерхий сайд нь 700 сая долларыг хувийн дасандаа шилжүүлэн авсан илэрсэн бөгөөд үүнийгээ сонгуулийн хамт хүмүүс тайлбарлаж мөрдөн шалгаж байсан Малайзийн авилгатай тэмцэх газрын ажилтнуудыг хамгарлан алсын явдлыг тойрч үсэт байгаа асуудлыг хилцсэн. Малайз, Индонез улсад авилгатай тэмцэх асуудал улс төрчид нөлөөлж ирснээс болж шударгасны төлөөх чигсаалт цуглан энэ өдрүүдэд тасралтгүй үргэлжилж ирсэн юм а. Төв Азийн орнуудад ардчлалын үлгэр жишээ болж байсан Монгол улсад анхны ардчлалын сонгуулийн байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 25 жилийн өмнө тохиолдуулан батлсан өршөөлийн хууль нь авилгын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн зарчмыг гажуудуулсан, авилгачдыг өөгшүүлсэн хууль болж хувирсныг оролцогчд хэхийн шимжилж байлаа. Монгол улсын парламентын батлсан хууль түүнийг тойрон үсэт байгаа асуудал нь бүхэлдээ Монгол улс авилгын хямралд орох үнэс улбалан Малайз болон Индонез улсууд үүсний адилаар улс төр эдийн засгийн тогтворгүй байдал үүсгэн хөцөл бүрдэх эрсдэлтэйг төлөөлөгчд анхааруулж ирсэн юм а. Энэхүү хурлын төгсгөлд Монгол улсын хувьд өршөөлийн хуулийг батлан авилгын хэрэгээр шалгагдаж байгаа хүмүүсийг хамруулан өршөөхөөр шийдвэрлсэн шудраг усыг уландаа гიშгсэн явдал усыг тэмдэглэж буруушаад Transparency International байгуулга энэхүү чуулганаар батлсан аль бизнесийн мэдэгдлүүдийн дагуу авилгын эсрэг эрчимтэй үйл ажиллагаа явуулдаг олон улсын хамтын нэгдлийн хувьд Монгол улсад дарамт шахалт үзүүлэх бүхий л арга хэмжээг авч Монголын парламентын гарах шийдвэрийг анхааралтай ажиглахаа мэдгдсэн юм а. Бид энэхүү хурлын үеэр Монгол Transparency International байгуулгын зүгээс хандан гаргасан мэдээллийн дагуу тус байгуулгын Азийн бүсийн захиралтай уулзаж ярилцлага авсан юм а. We are very concerned about Энэ авилгатай тэмцэх чиглэлээр 10 гаруй жил ажиллаж байгаа Трансперэнс байгууллагын Азийн бүсийн захирлаар ажилладаг энэ хуулийг эсэргүүцэж байгаа Монголын олон нийтэд энэ зарчимд баяр хүргэмээр байна. Бид энэ асуудлыг цаашид анхааралтай авч үзэх бөгөөд энэ асуудлаа дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа гэдгийг хэлье. Трансперэнс Интернэшнл байгууллагын энэ удаагийн хурлаар дэлхийн 115 орны 200 гаруй төлөөлөгч оролцсон хурлаас Монгол улсад хандан санал нэгтгээгээр мэдээлэл гаргалаа. Энэ удаад Монгол улсад гаргаад байгаа өршөөлийн хуулийг буруушав. Энэхүү үйл явцын дэлхийн нийтийн анхаарлын төв байгаа бөгөөд цаашид анхааралтай ажиллах болно. Дэлхийд дахин дайны байдалтай байгаа дарангуйлын дэглэмтэй улс орнуудад ийм хуулийг баталдаг жишиг бий. Харин энэ удаад ардчилсан Монгол улсад ийм хууль батлсан нь ихэд гайхшрал төрүүлж байна. За энэхүү хурлааны дараагаар Малайз улсын нийслэлийн том хурлын ордон болох IPC-д дэлхийн 130 орны 1200 төлөөлөгч оролцсон авилгын эсрэг олон улсын 16 дахь их хурл хурлдлаа. Анхны хурлыг 20 гаруй жилийн өмнө Хонконгийн авилгатай тэмцэх газар санаачлан хийж байжээ. Энэ удаагийн хурлын уриан авилгачдад ял шийтгэлгүй үлдэх явдлыг эцэс болгоё гэсэн уриан дээр болсон юм. Хурлын нээлтэд үг хэлэх ёстой байсан Малайзийн ерхий сайд Нажиб Разак өөрийн орон засгийн газрын сайдаа илгээсэн авилгын эрхт өөрөө холбогдож олон улсад нэр хүндээ алдсан илрүүлэлээ. Авилгын эсрэг олон хурлыг даргалж Акера Муна хурлын нээлтэнд авилга авсан бол түүнд ноогдох ял шийтгэлээ хүлээхэд бэлэн байх ёстой гэж мэдгдсэн бол Transparency International байгууллагын удирдлагч зүйлийн дарга Хосе Угаас хурлын нээлтээр мянган мянган хүмүүс авилгачдад та нарт гიშгэх газар байхгүй болсон гэдгийг нь хэлж байна хэмээн мэдгдлээ. За хурлын төгсөл гаргасан мэдээлэл улс орон бүрийн засгийн газар иргэний нийгмийн байгууллагууд иргэд залуучууд хамтран шинэлэг ил тод хариуцлагатай тохилцоог бий болгон авилгачдад ял шийтгэлгүй үлдэхээ сэргийлэх ёстой гэж цохон тэмдэглэсэн юм. За эс бүгөөс авилгын эсрэг тэмцэлд ялагдах эрсдэлтэй бөгөөд тухайн нийгэмд шударга ус байдал ноёрхож эрэг өөрчлөлтөг болно. Малайзд хуралд оролцогчид авилгачид ял шийтгэл хүлээх ёстойг онцлохоос гадна тэд хулгайсан эд хөрөнгөө буцаан төлөх ёстойг энудад онцлсан юм. Гадаад орнуудад зөвчүүлсэн эд хөрөнгийг эргүүлэн авчирахад хэрэг анхаарал тавь ажиллах ёстойг ч онцллоо. Хуулийн шударга тогтолцоо бий болгож хулгайлагдсан хөрөнгийг эргүүлэн авчирж авилгачдад ял шийтгэлийг олгосноор нийгэм шударга усанд итгэх итгэл бий болох ёстойг хурлын төгсгөлд онцлсан юм.